Болж байгаа өвтж байгаа хитгэн салбар байна. Манай хувийн гэвчл байна. Өөрөө өөрийнхөө амьдралыг авааж байгаа энэ хуурай хөдөлмөр эхэлж байгаа энэ усууд байна. Бус салбарууд бол үндсэндээ бол бараг л хүнд байна шүү. Хийж байгаа ажил, явуулж байгаа арга хэмжээ. Үнэхээр өнөөдрийн хүсэн хүлээсэн тэр хэмжээнд алга байна. За тэрний нэг нь манай энэ эрчим хүчний салбар. Энэ өөч боломжийг аваад үцэх юм бол маш их боломжтой салбар шүү дээ. Юм бид нэр гаднаас импортлох. Гадагшаа экспортлож авах хэрэгтэй шүү дээ. Бид нар бол алтан байрлалтай. Орос Хятад хоёрын дунд. А нөгөө талаар бол нарны, салхины, ураны маш их нөөцтэй газар байхгүй юу? Энийг ашиглаад гадагшаа одоо экспортлож явах оронд өнөөдөр бид нэр импортлоо сууж байна. Энэ одоо юутай холбоотой гэж үзэж байна? Энэ талаар бас эрчим хүчний өнөөгийн сайдын бас бодлыг сонсчихъя. За нөгөө талаар бол энэ усан цахилгаан хязгаар маш чухлаа. Гэтэл одоо энийг хичнээн олон жил ярьдгийг ерөөсөө хийж хэрэгжүүл чадсангүй. А яагаад чухал вэ гэхээр усан цахилгаан хязгаарнд бол тэр шүн нь илүүдэт байгаа цахилгааныг голдрлын тааруулдаг. Гэтэл одоо энэ хил гараад Оросын холбооны нутаг дэвсгэрт бол өчнөө ол усан цахилгаан хязгаар байж байгаа. Манай улсад одоо өчнөө жил ярьдаг. Ерөөсөө болдгоо. Энэ одоо ямар ч таа юм. За нөгөө талаар одоо удахгүй бүгд одоо захиргаа машинд орж байна. Захиргаа хөдөлгөөр шилжиж байна. Захиргааны хэрэгцээ асар их болно. Өнөөдөр монголчуудын амьдрал ядуу ядруу байгаа болохоор бидний хэрэглээ юм бага байгаа. Жинхэнэ хүн шиг амьдраа энэ эрчим хүчээ хэрэгэлсэн шиг хэрэглээд ингийн бол үйлдвэрүүд байгуулад ажиллаад эхлэх юм бол эрчим хүчний хэрэгцээ асар их ээ. Энийг одоо төлөвлөөл яриад байгаас биш, яг тооцоод ингэсэн шинжилгээ судалгаа байна уу? За нөгөө талаар бол тэр ориентинто оюутлогоо дээр эрчим хүчний станц байгуулчихар байлаа. 100 мегаваттын 200 мегаваттын. Тэрийг өмнөр нь ороо чадна мэднэгэл та нар авсан. Одоо хаана байгаа? Тэр ахаар нэг цаасан дээр үлдэх шиг байна. Яагаад ийм болчих вэ? Бас л авилга авах гэдэг юм уу? Яах гэдэг юм? Оюутлогоо төслийг үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш 4 жилийн доторд оюутлогоо төслийн захиргаа эрчим хүчний хэрэглээг дотоодоо сангах талаар гэрээнд хөрөнгө оруулалтын гэрээндээ наривчлан тохирсон. Гэрээгээр 3 хэлбрээр дотоодоос захиргаа эрчим хүчээр оюутлогоо хэрэглээг хангах учиртай. 7-ийн 3 дугаар заалтанд тодорхой заасан байгаа хөрөнгө оруулалтын гэрээний. Нэгд хөвлөр нь бол хөрөнгө оруулагч оюутлогоо гэлж байна. Өөрөө санхүүжүүлсвэл санхүүжүүлээд эсвэл бариад ингээд нүүрсээр ажилладаг стандарт хэрэгцээг хангах ёстой юм. Хоёр дахь хувилбар нь бол 3 дахь этгээдийн санхүүжүүлсэн эсвэл барьсан нүүрсээр ажилладаг стандарт оюутлогоо хэрэгцээг хангах ёстой. За 3 дахь нь бол эрчим хүчний системээ хангах ёстой. Эхний 2 хувилбараар өнөөдрийг хүртэл ажилласан байлээ. За оюутлогоо бол өөрөө барьсан оюутлогоог ямар шалтгаанаар өөрөө стандарт захиргаа эрчим хүчээ хангах шалт үүргээсээ одоо татгалцсан гэхээр хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдэх учраас одоо бид чадахгүй нэ гэсэн. За дараа нь засагаас төрөөс болвол хувийн хэвлэхнэр бариулж 2 дахь залтар гэсэн үг. Оюутлогоо хэрэгцээг хангая гэсэн. Энэ төсөл бас амжилтгүй болсон учраас төр өөрөө станц барьж Монгол Улсын эрчим хүчний системээс хангахаар ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар оюутлогоо хангах 5 7 долларын цахилгаан станцын хувьд санхүүжилтийнхаа 30% Эрдэнэс 5 7-оос хувьцаа эзэмшүүлэхээр босгоцсон. За үлдсэн 70% санхүүжлэхээр хөгжлийн банкнаас санхүүжилт авахар ярилцаж байна. Засгийн газар бас сангийн сайд шаардлагатай болвол одоо засгийн баталгаа гаргах дээр ажиллая гэсэн. Энэ төсөл өөрөө ашигтай учраас Монгол Улс өөрөө барихын зөв хувилбараа гэж би сайдын хувьд харж байгаа. Хэрвээ оюутлогоо станцаа барьвал оюутлогоо зардлаа өсгөн. Бусад говийн бүсийн захиргаа говийн бүст байгаа бусад хэрэглэгч нар уул уурхаан томоохон оюутлогоос бус төсөлд бүгд импортоор эрчим хүч авч байгаа. Бусад хэрэглэгчийг оюутлогоо өөрөө станцаа барьвал хангахгүй. За мөн одоо өндөр өртөгтэй станц барь зардлаа өсөхөөс гадна илэгдлийн зардал байгуулна. Бусад одоо хөрөнгө оруулалтын ажил дээр хэрэгжилж байгаа одоо Монгол улсад ашиггүй энэ хувилбар руу явах учраас бид нар бол төр өөрөө бариад оюутлогоо хангаад говийн бүст байгаа бусад хэрэглэгчдийг хангаад за шаардлагатай болвол одоо өнөөдөр хүртэл бий болгосон дэд бүтцээрээ төвийн эрчим хүчний нэгэн системд бий болсон хэрэглэгээний өсөлтийг хангах боломжтой болно. Ер нь бол шинээр баригдах станц
дан ганц систем болоод нэг ийм уул уурхайн өндөр одоо шаардлага тавьдаг захиргаан хамжид төслийг болоод дангаар хангах боломж байдаг юм аа. Тэгэхээр оюудлагын станц барьвал энэ найдвартай ажиллагааг хангахын тулд аль нэгэн систем дээр авчиж ойна. Би бол одоо байгаа Өвөрмөнгөний эрчим хүчний систем дээр авчиж ойх байх. Энэ нь бас Монгол улсад ашиггүй гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас монголчууд өөрсдөө бариад бусад хэрэгцээг хангах за эрчим хүчний салбарт орлого олох энэ боломжийг бүрдүүлэх хувьдөр бол хамгийн зөв хувьдөр гэж ингэж харж байгаа. Бид энэ 7 сар 6 сард 5 сард багтаагаад оюутлогоо 5 тоогоо дулааны захиргаа станцын барилга өгсөлтийн ажлыг гүйцэтгэгчийг сонгон шалгуулах нээлттэй тендерийг зарлнаа. Нэг чанаргүй юм оруулах байлгүй үү? А нөгөө талаар бол хизээ одоо ингээд энэ эрчим хүчний систем чинь суур систем ээ. Энийг одоо хизээ зах зээлийн горимд оруулах юм. Тэгэхгүй бол одоо удахгүй тэгэл баахан үрээ авлага хооронд нүгэлдэг. Төр засгийн мөнгө гэж байхгүй штэ. Хин нэгнээс нөгөөд нь авч төлнө. Нэг хэсгийг нь гоцроогоо. Ингээд л явд. Энэ дээр одоо ямар бодолтой байна вэ? Жинхэн одоо зах зээлийн горимд нь оруулаад ингээд яг одоо хэрэгцээтэй шаардлагатай улсад нь тэр хөнгөлтийн нөгөөд ингээд явбал хувийн гвшил орж ирнэ. Хувийн гвшил орж ирэхээр энэ салбар чинь хөгжинө гэсэн бид оюутлогоо 350 мегаваттын хүчин чадалтай дулааны захиргаа станцыг өөрийнхөө захиргаа хэрэглэгэнд зориулж барихдаа 1.2 сая долларын санд оруулж ирсэн. Өнөөдөр бид төр барих станцын техник эдийн засгийн үндслээр 450 мегаваттын хүчин чадалтай станцыг 808 сая амрикийн доллараар барина гэсэн төсөл хөтөлбөр гарч байгаа. Бид энэ үнийг хэдийгээр одоо хүчин чадал нэмэгдсэн ч одоо үн буурж байгаа бол бууж байгаа нь энэ станцын барилга өгсөлтийн чанарт огт нөлөөлөхгүй. Бид евро стандартын тоног төхөөрөмж сонгож үнийг тавьсан байгаа. Та энэ дэргэлзэхгүй байж болно. Зөвхөн одоо бидэнд одоо санхүүжилт 70% санхүүжилтэн дээр одоо цаг хугацаа шаардлагатай байгаа. Гэтэл одоо засгийн газар дээр би тохирцсон учраас 70% санхүүжилтийн асуудлуудахгүй шийдэгт чинь ингээд би түрүү хэлсэн энэ 5 сард багтаагаад тендерийг зарлцгаа гүйцэтгэсэн сонгож шалруулах. Бид олон улсын зөвлөх компани авч ажиллана. Холбогд хууль тогтоомжийн дагуу бас хяналт авч ажиллаж чадна. За, хувийн хвшлийн 2 станц барих тухай би танд түрүү хэлсэн. За, энэ станцуудын хувьд бол бидэнд хүндрэл гардаг. Энэ хувийн хвшлийнхний барих станц бол дандаа одоо зээлээр явж байгаа. Тэгээ энэ бол одоо өртгийн хөрөнгө оруулалтын зардлыг өсгөдөг. Хөрөнгө оруулалтын зардал өндөр болох тусам уг станцаас гарах эцсийн бүтээгдэхүүн захлагын дулааны нэгжийн үн одоо өндөр болж байгаа. За, бидний хувьд бол удаан хугацаанд төрөөс захлагын дулааны эцсийн хүчний нэгжийн үнийг доктортой барьснаас болоод бас хөрөнгө оруулалтанд саад болж байгаагүй бол хүндрэл гаргаж байгаагүй бол энэ үг хэлмээр байна.